Хүн насан туршдаа хэдэн жил дунджаар унтдаг вэ гэнэ? Хэдэн жил унтдаг юм байна л да хүүхэд. Ер нь дэлхийн дахинд л яг дунджаар авч байгаа юм байна. Тэгэхээр нэг за би 3% солигдож байгаа юм, жоохон ойртуулаад явчих. 20-оос 30 хооронд гэсэн байна л да. 25. За 25 жил хүн байна. Ямар амар асуутай. Энэ бэлдцээд. Энэ бэлдсэн байна л да. Мэдээд байгаа юм да. Хоёр их шат. Дөрөв. Өдрийн цагаар гардаг сар өгдөн штэ. Тэрийг юу гэж нэрлэдэг вэ? Ее. Өдрийн сар нарыг өдөр гардаг. Өдөр гардаг сар. Өдөр давхар ингээд сар гардаг штэ. Тэрийг юу гэдэг вэ гэж. Энэ хөгжилтэй асуулт шүү. Битгий аймар гүнзгий юм бодоорой. Сар. Аа. Сар. Ямар сар гэх вэ? Өдрийн сар. Өдрийн сар гэдэг юм байна. Хүн нүдээ ингээ анивчдаг штэ. Нэг минутанд хэд анивчдаг вэ дунджаар гэж. Нүд үү? Тэ. Аа, юу штэ. Тэдээс тэд гэсэн юм байна. Тэд дотор байх юм бол авъя. Минутанд хэдэн удаа нүдээ анивчдаг вэ? Чи бол хурдан хурдан анивчдаг штэ. Нэг минутанд дунджаар Аа, нөгөө энгийн амьдралын тий амьдралын зүгээр нэг минутанд ойролцоогоор хүн төрөлхтөн 4-5. За, бага байна. 5 гэсэн чинь аймар бага байна. За, 15 за авчтай байна. За. Бид эрэлдээд яах вэ? Хариуцсан, хариуцсан. Чи нөр юу авч байгаа? Хариулсан уу? Ингэж 2020. Дэлхий дээр хамгийн их зарагдсан пүүз. Jordan. Jordan Air Force нэг юм байна. За. Энэ хариулт уу? Хамгийн их лайктай Instagram зураг ямар юуны зураг вэ? Амархан байдаг шүү дээ. Ийм хүн байдаг шүү дээ. Instagram зурагтай. Тэ. Ямар хар биш. Лайкаар Instagram дээр хамгийн их лайктай нэг зураг байдаг юм байна. Тэр ямар зураг вэ гэж. Нэг юу байдаг шүү дээ. Нэг юм өөгүй. Юугүй. Хүн юм уу? За, 3 5 Хүн юм уу? Өөгүй. Би аймар төхөөсөн шүү. Өөгүй. Тэ. Нэг 2 3 энэ юугаар зөндөл яваад байт юм даа. Меме тий. Аа, ер нь меме. Меме. Аа. Оо, тэр байсан юм уу? Би сая өөгүй гээд аймар явсан шүү. Одоо энэ дээр юутай юу? Чи цааш. За, тооллоо. Три Янг юм болов уу? Биш ээ. Ян Минг юм болов уу? Аймар сүүлд өөр Facebook дээр бас яваад тээ хамгийн лайктай гээд би ингээ баг гараар өгч юм даа. За. Одоо тэр байгаа юм. Тийм бол. Хүн хамгийн их юуг хадгалдаг вэ? Өөртөө юуг хадгалдаг вэ? Яа, яа. Ажилдаа ингээд хүн хоцроод ирдэг штэ. Тэгээ хамгийн түгээмэл шалтгаан нь юу байдаг вэ? Монгол Улаанбаатарт. Түгжрэл. За, түгжрэл. Энэ ямар хүн асуулт вэ? Архиа хэтрүүлээд хэрэглэчхээд маргааш өдөр нь хамгийн эхлээд хэлдэг үг юу вэ? Яа! Хэлдэг үг ээ. Эхлээс хэлж. Яа, яа, яа. Йоо, юу лээ? Үу яа. Дахиж уухгүй. Дахиж уухгүй. Маргалдсаны дараа шүү дээ. Чи л буруу гэж дуусгадаг вэ? Чи л. Одоо албаар алдчихаа. Арын хүмүүс гоё юм. Аа, дараа нь асуучих. Өдөр уул. За, хоёр хүн болж байгаа. Эверест шүү дээ. 4374 м алтан таван богд юм байна. Хүйтэн одоо аймаг гэх юм байна даа. Аймаг Цоожо. Аймаг бол амархан шүү. Цоожо аймаг амархан юм уу? Манай самэж. Амархан. Манай шүү дээ. Аймаг бол амархан. Тийм, зов бол сайн мэдэхээр л аймаг байна. Завхан. Биш ээ. Биш ээ. Аймаг. Завханы тосон цэнгэл гэдэг үстэй. Биш, сум бохгүй юу? Биш, сум бохгүй. Аймаг. Аймаг гэх юм. Дахиад хариулж Хот гэж яваа. За, нэг барилт авъя авъя. Ер нь бол хойшоо л байж Юу байна. энэ шүү дээ энэ. Увс. Биш ээ. За, эргэлээ. Хөөс Хөгсгөл юм байна. Тийм. Гайхалтай. За, кош юм уу? За чинь сум нь болохоор тослон гэж яаж болохоор Аймаг нь бол явж аймаг ч За, чи нэгтэй юм уу? Газар нутгаараа хамгийн жижиг аймаг юу лээ Монгол? Чойр шүү дээ. Жишээ нь өөр асуусан чинь Монголын тухай амархан. Санийх юу байсан Эрдэнэ. Амархан асуудал юу вэ? Монгол гэр. Тэгэхээр чи хамгийн жижиг. Нуурыг бол мэдэх юм шүү дээ. Манайх ч Хоёрыг мэдэх. Дэлхийн хамгийн гүн нуур. Нуураа. Дэлхийн Дэлхийн Хөвсгөл. Ойрхон нуур байна. За ирлээ. Ойр. Аа, энэ номхон далай юу нуур гэвс. Нуур далай биш. Нуур юм уу? Гүн нуур. Доош гүн. Би бол нуур ч Оо. Ойрхон. Монголтой юм шүү дээ. Монгол Дэлхийн хамгийн гүн нуур. Байгаль нуур. За мөн байна. Энэ хоёртой байна. Чи урдаа гараагүй юу? За асуултыг сонсож байгаа хоёртой. За урд байгаа наадтай байна амархан байна. Монгол гэрийн хаалгыг аль зүг рүү харуулж барьдаг билээ? Юу гэ? За зүгээр байгаарай альж. Урд чинь Юу юм? За 3 урд зүг шүү дээ. 2 за ирлээ. Энэ одоо хаад асуулт. Хаалгыг аль зүг рүү харуулж барьдаг вэ? Баг биш. Ингээд Дэлхий дээр нэг амьтан 400 жил амьдардаг юм байна. Ямар амьтан бэ? Халим. Биш андаа хүн аз. За зарсаар навчээ. За. Авал Гренландын ам гарсан байна. Үсэн шүү дээ. Дэлхийн хамгийн анхны олимп За ондын асуух болъё за. Аль улсад болж ирсэн бэ? Ойрхон даа ойрхон даа. First Olymp. Хөө ам шатсан. Хариулч шүү дээ. Wait. Одоо бүр За 3 2 Америк. Биш ээ нэглээ. Боя бай. Буяа. Дэлхийн хамгийн анхны олимп хэдэн онд нь яг онд нь бол олохгүй юм байна. Хаана болж ирсэн бэ? Ойрхондоо энэ аймар амархан дажгүй асуулт. Би мэднэ. За гурван дээр яагаад юу яаж байгаа шүү? 3 Орос юм. Биш ээ 2 1 за эргэлээ. Би чи Орос юм гэсэн чинь юу юм бэ? Энэ уг нь аймар их юм дээр гарч ийн даа. За. За. 3 2 Япон. 1 за эргэлээ Ази бол биш. За асуулт солигдлоо. Грек байсан байна. За нэг бүрэн. Яана чам дээр над хийгээ сэтгэл зайтай би асууж байгаа юм. Дэлхий дээр нэг улс хамгийн их ном уншдаг юм байна. Тэр аль улс вэ? Монгол. Ер нь би чамд ойртол хүн амар нь бодчиход бараг ойртон байна. Хамгийн их ном уншдаг улс нь аль улс вэ? Энэтхэг юм байна за. Тэгвэл ном Зузаандаа биш таахтай байж байгаа. Юм уу? Хоёр юм уу нэг юм уу? Түрүү хамгийн гүнзгий нуур гэж байсан. Одоо хамгийн гүнзгий далай. Хөвсгөл далай. Номхон далай Марианы далай юм байна. За. Хүний онхроо. Марианы Онхроо. Аа, хон. Онхроо 2 хоног. А төрөө гэдэг. Төрөө тэгсэн бол одоо юу вэ? Дэлхийд хамгийн их хүн амтай улс биш. Хот. Монгол. 21. Дэлхийн хамгийн Таны эндээс овчлоод өгөөд байгаарай. За. Асуулт энэ. 11 хот тий? Тий. Дэлхийн хамгийн их хүн амтай хот. Энэ ойрхондоо овг нь бас л ингээд ойлгомжтой. За тоолоо. 3 За байхгүй. 2 1 Бэж юм болоо. Биш ээ. Хоёр хүн. За. Юу гэж тэ? Дууссан гэсэн. Нийслэл үе. Юуны? Ээж ингээ хэдэ авчихсан. За 3 Маний жижиг юм байна. Дууссан. Волейболын спорт хэдэн онд үүссэн бэ? Ее. За энийг мэдэхгүй бол одоо боль боль. За ямар ч Америк энэ нөгөө Ямар ч байсан. нэг коллежид үүссэн юм аа. Нөгөө нэг Тэр өмнөх 1800 Анхандаа яг 15 он тоглодог байсан юм. Усан баягаа тэгдэж шүү дээ. Кейс кайс тэнцээ ойлгож энэ юу юу болж байгаа шүү дээ. А мэтэл бол би нэг байж байгаа гэдэг чинь. 90 хэд лээ. Юуны хэдий? За тооллоо. 90 хэдий. 1 Э Тоглолцсон явж байсан. 3 За ирлээ. Гурав тэр хариулттай л шүү дээ. 1886. За биш ээ. Ер нь аймар ойртсон. Харин тийм аймар ойртсон. 1895 онд Есүсийн нэг спортын багш зохиож байсан манай тэгсэн. Уильям Морган гэдэг хүн зохиосон маань. За харин 89. Сая чаа чи бидний хариулт. 1895. За. Ээ. Волейболын бөмбөгний тойргийн урт нь хэдэн сантиметр байдаг вэ? За Наа чи нөгөө перпендикуляр юм уу? Чи зүгээр нэг юм уян метр аваад ингээд метрлэхээр хэдэн сантиметр байдаг вэ гэсэн үг. Ноднин хийгэр яагаас тий. За. Асуугаад ирсэн шүү дээ. Тооллоо бусан чимээ зураа 3 Ийм хийж байгаа юм. Энэ камер хийж байгаа. 1 за дууслаа. Юу 15. Юу гэдэг бодлоо чи. Энэ чи 20 см шүү дээ. Энэ 20 см. 50. Биш ээ. Ингээ барихаар хэд За одоо чам дээр 3 Миний гар чинь ингээ 20 ирэхгүй. Над дээр 3. Ингээ барихаар ингээ жоохон ирэхгүй. Тэгээ 50 гэж шаардсан. Над дээр За 50 бага байсан шүү. За. За. 75. 50 бага байсан. Биш ээ. Одоо ингэж үлдэн шүү дээ энэ чи. 65-аас 67 см байд юм биш үү? За. Хагас метр. Одоо хэдэн үлдчихээд байгаа юм бэ? Одоо хоёр дахь нэг алдсан байна. Бүгд нэг юу? Та нар юм уу? Аа. 1-1 үү? Нэг. За одоо тэгвэл амархан асуулт явчихъя. Оо. Гурван гэж тоочоо. Бөмбөгийг ингээд жин дээр тавих юм бол хэдэн грамм байдаг вэ? Грамм. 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 За яг ойролцоочих. Хобби яла грамм шүү. Энэ ер нь бол тэдээс тэд гэсэн юм байна. Тэгэхээр тэрнээс дээш доош 10 авч. 320 грамм. За биш вэ? 200-аас 300 грамм. Өө тийм аймар хол хэлэхгүй. 220-оос 260. За 260 грамм байт юм байна. За гоё яасан л да. Би хоёр дахь мэдээдсэн юм аа. Жож бай. Одоо юу яах вэ? Нэг хүн дээр яваад дуусах. Мэдэхгүй бол солигдоод явах. Одоо тэр чи яаж болох? Та энэ хоёр мэдэхгүй бол би 50 к. Гоё одоо Нэг нэг амархан гурван асуулт явчих. S гэж юу гэсэн үг лээ? А? S S S S зураас. Аа. S S үү? Болиулын үү? Тэ. Давалтаар оноо авах. За шууд оноо авах гэж байгаа юм байна. За амархан юм явчих. За. Хийт бол гэж. Нэг тоглогч дараалан хэдэн удаа бөмбөг авч болдог вэ? Волейбол дээр волейболыг толгой Толгойгоо нэг аялал. тоглогч дараалан дараалаад юм уу? Хэдэн бөмбөг авч болдог вэ? Дараалаад Толгойгоо аялал. дараалаж бөмбөг авч болохгүй шүү. Аа өмнө толгойгоо аялал чи. Хэд жилээ хэдээ. Дүрмээ бод хөөе. Дүрмэнд бас юм байдаг шүү. Наа чи өөргөө. Дараалан гэхэд би Энэ хариулт юу? Энийг яах юм? Нөө хамгаалтан дээр ингээд ингээ ойход нэг Нэг л угаас тэр чинь нэг хүн нэг л авч. За амархан явж гинэ дараа нь хэцүү. Амархан явж байна. Эмэгтэй торны өндөр хэдэн лээ? За За тэр хариулч хоёр юм байж байгаа хариулч. нэг хүн дараач Аа ажилтны асуулт. Цаад ингээд тэрийг өөрөө пүүжээр авч болно. Тэгэхээр Тийм, хоёр ихгүй. Би сая нэг нэг гэхдээ зүгээр авч байгаагаар л болж байгаа шүү Би хаалтан дүүрээ дараалахгүй. Би дараалал. Би өөрийгөө хаалтанд өөрөө За одоо жоохон хэцүү болчих. Яагаад надаас эхэлж байгаа? Чи нөгөө сайн мэдлэгтэй болохоор 1964 оны Олимпоор Олимпоор. Би манай Монголоос хамгийн эхлээд орсон спорт юу вэ? Одоо Биш байна. Бокс, пистол. Биш байна. Оо буруу. Жүдо биш юм уу? Волейбол 64 онд Олимпод орж ирсэн байна. Олимпод уу? Тийм байна. Монголоос уу? Орж ирсэн шүү дээ ер нь бол. 64 он. 64 онд волейбол байсан юм уу? Жам сая 1895 он. 64 он явж байгаа. А Монголоос биш юм байна. Монголоос биш. Волейболын спорт Олимпод 64 онд орж ирсэн гэсэн үг. Яг 56-аар Аа, би асуултаа ойлгоогүй юм шүү дээ. Монголын эмэгтэй волейболын баг анх Азийн аварга шалралт тэмцээнд хэдэн онд оролцсон бай? Зүүн Аз нь орно шүү дээ. Азийн аварга шалралт тэмцээн. Аз өөр. Аз зүү Аз юу төв Аз шал. Медаль авсан бэ биш оролцсон юм уу тий? Гурван удаа алдах юм бол дахиад оролцсон. Дахиад хэлэх юм биш. Хэдэн онд тий? Зүүн Аз гэхээр Азад орох юм болохгүй. Орохгүй. Зүгээр Азийн Азад уу? Зүгээр л зүүн Азаар мартчих орчих. Азийн аваргад манайх хэзээ орж ирсэн бэ л гэж. Зүгээр орж ирсэн юм уу? Чи онож мэдэхгүй жаа. Аз уу зүүн Аз. Юу вэ? Би хоёр дахь өмнө юугаа яваас сууж гэж юм. 23. Тэгтээ тэрнээс За, тэрнээс өмнө байсан юм. Байгаа шүү дээ. Та хэд явж чинь? Сүүл 22. 5 Өмнө 4 3 2 16. 1. Хариу та. 1700? А 1700? Яа ямар юм бэ? 2000 1900. За биш ээ. 2000 шууд биш. За гурвуулаа таахгүй байна. Дахиад 1975 онд Азийн. За одоо энэ буцаад ингэлээ. Энэ хариулаг. Үгүй гурвуулаа хариулаг дахиад B гэж байгаа шүү дээ. If I B B. F I B B. За. Юу юм? Тэр яг за юу гэсэн үг вэ? Дэлхийг болоод Тэрүүхэн дууслаа. Энэ ер нь юуны товчилсон үг вэ? Federation in Volleyball. No. Дараалан юу? F I V B. Federation Volleyball. Энэ мэдэхгүй бид хоёр. F I F I Дэлхийн волейбол холбоон дээр F I V B гэж байж. Federation International Volleyball. За Federation International Volleyball юм байна. Volleyball гэдэг нь За би хариулсан шүү хоёр. Хоёр ингэ. Одоо сая ээжтэй бүр сая ээжээс Хариуцаа за одоо би за аваа. F I V B тэрийг хэлээгүй шүү. Ямар хэрэлтэй. Хоёр хоёр. Чөлөө биш. Волейболын дэлхийн аварга дээр хамгийн олон удаа түрүүлж ирсэн эрэгтэй. Easy easy. За Ёстой дэлхийн волейбол үздэг юм дээ. Сая юу түрүүлсэн? Тэрүүг хариулсан моолоо тэгээд авлаа. За за. Хамгийн олон удаа түрүүлсэн Бразил гэж байна. За биш ээ. Үгүй. Биш ээ. За хариулт түрүүллээ. Бразил! Бразил.